За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан намарч байна. Сайхан намарч. Орд вирус ихэл завгүй яваад байна тэ. Оо, энэ тийм зов. Зовтой ч юм шиг завгүй ч юм шиг тэгэл. Нэг мэтгэд нэгдэх болов. UB Cafe Otgonbayr-ыг би Америкт байхсан мэднэ. Тэгээд чи над руу мессеж ирчээд яг Америкт таксины үйлчлэгээ ямар байдг юм бэ гэдэг талаас лавлж ирсэн. Аа одоо чиний нэг нийгэм тавиад байгаа нэг сенсацтай асуудлаас ч хойлоо ярих эхлэе. Аа чиний тавьж байгаа асуудал бас миний анхаарлыг татсан, миний сонирхлыг татсан. Өөрөөр хэлбэл чи Монголын төрийн үйлчлэгийн автобусыг татан буулгаад а та нар төрийн албаны бүх үйлчлэгийг такси хэлбэр шилжүүлчих. Энэ нь өөрөөр хэлбэл одоо зарцуулт одоо албаны машиныг хувьдаа ашиглахаас эхлүүлээд ямар ч хэрэгцээгүй их зарлуудыг илт тод болох боломжтой гэдэг талаас яриад байна л да. Тэгээ надад бас энэ ч таалагдаад байна. За энэ тухайгаа дэлгэрэнгүй. За ямар судалгаа байна? Үгүй нөгөө би эртээ тавьсан шүү дээ. Одоо нэг 5-7 машин гэдэг чинь одоо шинэ одоо 19 оных ч байдг юм уу те. 123 сая долллараар Монгол зарагдаж байгаа. 123 сая долллараар уу? Тэгэхээр тэр нь бол төгрөгт нь шилжүүлэхээр ханшаар утах нь 350 сая орчим сая төгрөг байхгүй. За. Тэгэ тэрийг бол одоо шинэ нэг салбарын яамны сайт бол унаад л байдаг шүү дээ. Одоо нэг яам дээр л ингээд нэг сайт ундаг. Тэгэ тэрний өртгийг ингээд бодонгууд таксинд тэр яах чинь ямар хэрэгцээ анхаарах чинь гэхээр АЦ-с бэйсэгт очих те. А тэгвэл ажил гэр хоёрын хооронд явдгаар зүгээр 100,000 төгрөгөөр таксид бол юу болох вэ гэж хэлсэн юм. Тэнгүүт эн чинь 140 жил явхаар байгаа байхгүй. Таксиных мөнгө төлөх 100,000 төгрөгөөр явхаар. Улс яг таксины мөнгөний дааж болно шүү дээ. Аа тэврийн унааны мөнгө гэж ямар шаачхан нэгж өгдөг шүү дээ. Тэр шиг явхад аа тэгэхэд энэ хитрхи тансаглал байна л гэж хэлэх гээд байгаа. Аа хоёр дахь үл чи сонирхож үзсэн засгийн газрын автобаз ер нь хитэн машинтай юм. Аа яг альба хэрэгцээнд хитэн машин явдгийн хитэн жолооч ажилтгийн жилийнхэн зардал ер нь хэд орчин байдгийг гэдгийг. Яг оо манай хүмүүс нөгөө ярьснаас хойш хүмүүс бас их тодруулж асуусан л да. Тэгээд шилэн дансаар ер нь хайж байна одоо. Яг шилэн дансаар ороод гिचнэн төрний зардал гардгийн төргөөр нь бид нар харж л байна л да. Яг наривчсанаар бол алга. А зүгээр багцаа мэдээгээр бол нэг 100 гаруй жишээнд засгийн газрын автобаз гэж байдаг юм байна. Гадаад харилцааны яамны бааз гэж байдаг юм байна. Бас нэг 50 орчим машинтай гэдэг юм шиг байна. За дээр нь одоо ингээд дүүрэг тий. А засаг дарга нөө нийслэлийн засаг даргын хамгийн газар гэдэг. Тэгээ харьяа агентлхүүд тий. Бүгд машинтай. Бүгд машинтай л байгаа тал та. Тэгээ тэд нар нь бүгд жолоочтой юу? Жолоочтой тий. Жолооч нь дунджаар цалин аваад байна гэсэн үг. Ер нь хэдэн төгрөг цалин аваад? Гэ ойлгомжтой шүү дээ. Одоо бол нөгөө биш нөгөө такси компани хүн уучраас манай жолооч нараас ч ингээ хүмүүс аягүйх заримдаа гараад ажилласаа гараад тийм албанд орчлоо. Ийм юм даргын жолооч болчлоо гэж таксины жолооч болоод ордог юм. Тэгээ буцаад орж ирж байдаг. Тэгэхээр нэг сая орчим төгрөгний цалин бол санал болгох хорл орд юм шиг үлээлд. За санаач нь бол надад таалагчхан. Тэгэхээр би бас ингээд отхон байраа нэг ийм судалгаануудыг яг боттой гаргаад тий. За засгийн газар одоо 1-2 дугаар левелч байгаа шүү дээ. Одоо зайлшгүй банк жолоочтой байх машина унаад явж явах хөстө албан тушаалтнууд гэж байх шиг байна тий. А дунд талд нэг хэсэг хүмүүс зүгээр л хэрэгтэй үед нэг яваад ёстой энцгээс энцг хүртэл явчаад машин хүлээлгээд байж идэг ч юм уу тий. А бүр зарим нь одоо за тэрийг хувьдаа шахуу хэрэглээд л одоо нэг сүр бараатай бусдад гайхуулах юм хэмжээний юм яваад байгаа дүр зураг нийгэмд байгаа юм бол байгаа. Гэхдээ яг энэ тоо эдэнсхийн тооцоог маш бодтой гаргаад харуул би бас хаа ханаа нэг ойлгоцоод энийг одоо дэмжих болов уу гэж бодож байна. Галах миний гаргаад байгаа юм болохоор юм л дээ энэ. За засгийн газрын автобазыг татан буулгаад 1-2 дарга ч юм уу те тэдрийг одоо ингээд тансаглаад байгаад нүд үзүүлээд одоо яагаад байгаа юм биш. А бас үгүй юу гэвэл бас над бол дургуй хүрч байгаа. Татвар төлөөд нэг хүн одоо тэр татврын мөнгөөр өглөө АЦ-гээс дулаан машинаар яваад те ажлынхаа гадаа ирээд ажил дээрээ сууж яхад нь гадаа нь нормалдаа сууж байгаа гэдэг бол нэг төргүй зардал те. Гэхдээ энийг химэнлээгээр яг улсын хэмжээнд харах юм бол нэг их биш боловч нөгөө талдаа зүгээр миний хэлэх гээд байгаа нь төр өөрөө жоохон манлайлах хэрэгтэй байна л да. Өнөөдөр төрд ажилдгүй ижиж хар машин унчаад зээ дугаар түгэд одоо төрд нөлөөтэй гэдэг харуулах гэдэг ч юм уу те төр талтай гэдэг харуулах гэдэг юм уу эсвэл бол нэг юм дарга нарыг даган дуурайгаад байна шүү дээ хүмүүс энэ сэтгэлгээнд байна гэсэн үг асуудал байна гэсэн үг тийм тэгэхээр одоо ингээд төрийн дарга гэхээр одоо хаасаа бүгдээр ингээд нэг юм намс хийдэг те нэг юм том дарга том хүн одоо дээшээ сууч гэдэг юм те
тэгж энэ дээр энэ машиний хэрэглээ энэ бүх юм чинь нөлөөлөд ийн гэж би зүг бодоод байгаа хгүй. Болчихъя л да тий. Дарга нар болий. Энгийн сар явъя тий. Алхаад явъя. Гадны орны ерхий сайд нь хүртэл метронд суугаа явдаг гэдэг ирж штэ тий. Тэг манах гэхээр л ингээд нэг юм ингээл зүр бараатай тий. Аруул хамгаалттай. Төрийн байгууллага руу яваад орсон ч гэсэн зүгээр нэг ресепшн үлээж авч яхаа орнд буутай цагтаа зогсож яддаг тийм чинь нэг юм сонирн байгаад шүү дээ. Манайх чи уг нь бол нэг юм чөлөөт улс байх хэрэгтэй үү тийм. Ялч агентлаг руу ямар орсон гээд ташаанда буутай цаг зэргийн уцтай төрийн хамгаалтанд сууж байгаа байхгүй тийм. Тэгээ дарга нь болохоор ингээд хувтаа жолооч та туслахтай зөвлөхтэй ингээд нэг юм нүсрэл юм яваад шүү дээ тийм. Би бол энэний нэг юм одоо юг өөрчлөх нэг юм нь бол энэ энгийн бай тэ цуг алхаад яв дуунаад яв хүмүүсийн сэтгэлгээнд төрн жоох манлаалж явахгүй бол дарга нараа дуурайгаа том шин авч унаад юм дарга нараа төврээч хар машин унаад зээ дугаар зүүгээд тэ 9-11-т дугаарыг уралдаж авч үн хөргөж аваал тэ тэн чи нэг юм буруу юм лөө яваад байна тэгэ тэрийг зүгээр хэлсэн юм л да гэтээ сонирхолтой нь энийг ингээд би хэлсэн урд нь хүн анти ярьж байгаагүй юм шиг ингээд аягүй их түрүү нийгэмсэг гэж хүлээж авлаа. Нэрээ яагаад гэж утсан юм шиг үлээ тийм хүмүүс. Гэвь яах вэ? Одоо би жишээлбэл ирчээд надад анзаргадаг байгаа зүйл байгаа байхгүй юу? Юу вэ нөхөр хүмүүс материалын зүйлт их ач холбогдол өгдөг болчихсон монголчууд. Ингээд энгийн хувцастай удамжинд явах төвхтэй байна тий. Одоо би бол ирснээс хойш 9 сар автобусны суугаа сайхан ингээд чигчүүлээл годроотж унаал тэгээл савлаал ингээд явж л байна. Зүгээр яах вэ? Юг харагдаад байна гэхээр бид нар нөгөө нэг энгийн амьдралаас илүү нэг хэсэг юм бүлэг хүмүүсийг хараад итэр шиг байх гээд ингээд өөртөө зовоод өөртөөгээ зовоогоод өрөөлөгч зовоогоод байгаа юм зүрхэл харагдаад байна л да. Бидний нэг хитрхийн материалын юмыг шүтдэг, материалын хэрэглээг их өндөр тавьдаг энэ сэтгэлгээгэл багсгасаа ирсэн санаа байна гэж ойлгож байна зөв үү? Тий, тий, тий. Тийм байна за. За, дараагийн асуудал. За, одоо бол ерөөсөө аимшигтай асуудал төгжил байна. Одоо би энэ роял руу ирэх гэж нэгдүгээр хороолоос наашаа 8 хагасд гараал би нэг 10 цагт одоо 2-3 автобус дамжаа сүүл даргаа бараа такси барайл ирчих жишээний энэ маш их цаг маш их нерв тэ маш их зардлууд яваад байна. Тэгэхээр энэ дээр одоо UBCAB-ийн ямар нэгэн шийдэл юу байгаа та нар энэ Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахад та нар өөрсдөө ямар хувь нэмэр оруулж чадхаар байна. Тэгээ ерөөсөө энэ улсын баг хүн амын тал нь энэ Улаанбаатартай амьдраад тэгээ дунд цаг одоо километр бол 5 цаг 5 км цагийн хурдтай болчихсон. Машин уу тэгээ автомашины хурд Улаанбаатарт. Аа. А дээр нь одоо бүр эд үеэр бол тэг цогцолт хийж штэ ингээд. Ингээд Сүхбаатарын талбай дээр одоо ингээд 2 цаг суучлаа тэ. Сүүлдээ нэг өнөө хараад тахсан машин дотор хаал хийж мэг. Тэгээ ерөөсөө төгжрлийн гол шалтгаан бол нийтийн тээвэр. Иргэн Отгонбаяр А цэгээс Б цэгт очихын тулд надад сонголт байх хэрэгтэй байхгүй. Одоо би эндээс хаанаас автобус нь суухыг одоо шин би эндээс хизээ ирэх тодорхойгүй байхгүй. Тэр автобус нь хаана очих? Автобус нь яаж хэдэн цагт ирэх нь тодорхойгүй байхгүй юу? Автобус ирэх нь тодорхойгүй гэдэг нь ерөөсөн юм сони юм бил. Улаанбаатар руу сая 500 мянган хүн амтан байж 1000 автобустай байхгүй. 1000? 1000 автобустай. Тий. Тэгээд бид нар 600 мянган автомашинтай хот биш. 1.8 саягаар бодох юм бол бид нар 3 хүний нялх үлгийтэй хөвгт ороод 3 хүнд нэг нь машинтай байгаа даа. Энийний цааш шалтгаан нь юу гэхээр би тээврийн хэрэгцээг хангах гэж машин аваад байгаа. Та санаж байгаа бол та ч Америкт нэлээд утсан тий. 10 хүнд төгжрөл гэж ярьдаг л байсан байхгүй. Тэгээ 10 хүнд хэдэн мянган машинтай байсан тий. Одоогийнхоос 3 дахин бага машинтай байсан. Тий. Тэгэд одоо бид нар 600 мянга болсон гэж боддоо. Тэгэхээр би бол яг сони юм шиг байна. Ер нь шийдвэр гаргагч нар шийдвэр гаргахдаа 5 жилийн дараах үүсэх эффектийг тооцож шийдвэр гаргахгүй бол тухайн үедээ юм сэтгэлийн хөөрлөөр романтикаар шийдвэр гаргаснаас болоод өнөөдөр 600 мянга автомашинтай болоод одоо бүр ингээд яах нь мэддэхгүй болж байгаа. Өөрөөр хэлбэл ямар ч судалгаагүй яваад байна. Тийм. Ирээдүгөө харахгүй байх. Өнөөдөр хэдэн жилийн дараах машины урсгалыг тооцохгүй. Тийм, тийм. Аа, тэнгуут төвжирлэг тэгвэл одоо яах юм, тийм.
одоо яаж таны асуулт яаж шийдэх. Тэгээд төвчлөлийг шийдэх гэнгүүт нэг л ганцхан шийдэл байна. Нийтийн тээвэр гэж. Нийтийн тээврийг хөгжүүлж шийднэ. А нэг алдаа нь юу гэхээр нийтийн тээвэр гэхээр сүүлийн одоо хэдэн жил үүтэй 10 гаруй жил. Нийтийн тээвэр гэхээр автобус л гэж ойлгож ирсэн. Автобус нийтлэг ойлголт шүү дээ. Автобус л гэж ойлгодог шүү дээ. Ундаг дугуй байж байна тий. Такси үйлчилгээ байж байна. Микро автобус байж байна. Автобус байж байна. Олон юм байж болно. Явган хүний зам байж болж байна. Улаанбаатар чинь жижиг шүү дээ. 5 км-ийн хадвартай. Өшөө хол бол хүн төр жишээ чиглэлийн автобусаар явчихдаг. Тэгэхээр зүгээр яг энэний шийдэл нь бол энэ Улаанбаатар хотын нийтийн тээврийг хөгжүүлэхийн тулд метро биш аа. Юун тэр тусгай зам автобус хаан тэр мөнгө байна. 1000 автобусыг явуулах гэж жилд нийслэлийн төсвөөс 100 тэрбум төгрөг өгч чинь татаасанд. Татаасанд. Санхүүжүүлж чинь зардлын санхүүжүүлэлт гээд 70 орчим тэрбумыг өгч чинь. 30 тэрбумыг нөгөө өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй оюутан гээд нэг хөнгөлтөгдөг шүү дээ. Тэрийг чинь буцаагаад нөхөө олгоргүй өгч чинь. Картны хөнгөлт. Тий, тэр чинь бол буцаагаад төлж байгаа байхгүй бид нар. Тэнгүүд чинь 100 тэрбум өгч чинь. За. Тэгтээ 1000 автобус зориулаад шүү дээ. А 100 тэрбум чи юу гэхээр Улаанбаатар хотын төсвийн 10% нөгөө. Тэгтээ 100 тэрбумыг авсан автобусны үйлчлэгээ өнөөдөр ямар байгаа? Өөрөлдөл ямар ч төлөвлөлтгүй. Яагаад орой 10 цагта бодоод үзэрэй. Эхлэлгүүр юрд явж байгаа автобус хоосон цаг одоо 9 цаг тий хов хоосон төгжрээд явж байгаа. Автобуснд яга хүн суухгүй. Төлөвлөөгүй шүү дээ. Хизээ хаана ямар урсгал. А тэгээд тэрийг ингээ шийдээд хүмүүсийн машин хэрэглээг нь багасгаж өгнө гэхээр метро л яриад байгаа. Улс нь одоо хичнээн тэр өмийн өртөө зөвхөн төсвийн алдагдал нь энэ жил ихэд 4 их 80-ийн өртөө үжиж метро бай тээ. А миний зүгээр бодож байгаа бол микро автобус юм бэл. Микро автобусыг гэхдээ метро шиг их гэсэн юм бэл. За. Метро шиг ингээд шугамтай шүү дээ солонгос дөрөнгөт 4 номерын метро. Өөрийн шугамтай. Өөрийн шугамт. Яг тэр шиг гөлцөө хэлбэр микро автобуснууд явуулаад төв замаараа болов олон хүний багтаамжтай автобус нь нэгдүрийг нэгээр галт хэрэг шиг яваад а тэдний автобусны буудлууд руу микро автобуснууд яваад микро автобус заны 12 үнийн судалтай. 12 үнийн судал гэдэг чинь 12 пүрүүс хасагдах байхгүй юу гэсэн. Ахаа за нэг пүрүүсэнд нэг хүн явж гин гэдэг тооцох юм бол аа та одоо чинь бодоо Чингэлтэйгийн уулын дээр байгаа хүн яадаг бэлтэй. 2 км алхаад автобусныхаа буудлаа. Ягаад гэвэл нөгөө том авраа автобус тийш очих юм ч боломжгүй. Тэгэхэр чи юу болж ирэх хэрэг ховтой хамгийн муу машиныг аваад хэмтгэн чамаггүй ямар чамаггүй машин аваад явуулаад байгаа хөөх. Уулын өрөө дээр байгаа өдр болгон уулын өгдөө 2 км алхаад ирч чадахгүй шүү дээ. Тэнгүүд машин аваад машин аваад машин аваад машин аваад ингэ явчихдаг. Аа за яг одоо дид үцөгч гэсэн одоо шим манай гэрийн гадаа гэхэд орон сууцны одоо төвлөрсөн хотхнуудын гадаа бол тэ нэг 5 минут алхаал автобусны буудлаагаа хөөх. Тэдний хүмүүс одоо шим би бол Улаанбаатарт 7 жил одоо 7 жилийн өмнө машина зарсан. Одоо бол надад машин хэрэгцээ байхгүй гоо. А нөгөө нийтийн тээврийн шугам нь таардаггүй усуд нь яах вэ? Тэнгүүд энэний чинь шийдэл нь юу вэ? Метро юм бэл. Метро гэвэл микро автобус юм бэл. А тэгэхэд 100 тэрбумын татаас өгч байгаа. Та одоо би зүгээр тооцоогоо үзсэн чинь нэг автобусыг 100 тэрбумаар нь бодоход явуулахын тулд өдөрт 350 сая төгрөг өгч байгаа хөөх. Зүгээр. Нэг автобус зүгээр тооцоогоор бодох. Зүгээр л өгч байгаа. Тэгээд дээр нь нөгөө мөнгө төлсөн хүмүүсийн мөнгө орно шүү дээ. А дээр нь тэр чинь ингээд микро чинь явчихсан нөгөө хамгийн хүндрэлтэй юм кондуктор гэдэг те. Орилдоогоо шугамаа яриад. Гэхдээ 4 номер бол 4 номерээр л юм. Өнгөр нь ангилчилт. Дээрээ симфорт авчилт хамаагүй цинкэр 4 номер. 4 номер яаж голцоо эргэдэг хүмүүс ойлгож шүү дээ. А тэгэд нөгөө картын системээр карта уншуулаад дамжиж болно те. Метронд тэгдэг шүү гүсэн газар л буудаг шээ. Тийм яг уугаас сэлгээс сэлгээс явчих шээ. Тэр чинь бол а тэгтээ картаараа уншуулаад сэлгээс сэлгээ явчих. Чи микро автобус гэж яриад байдаг. За намайг одоо олон жилийн өмнө явхаас өмнө зүгээр тэр чигээр микро байсан шээ. Тэгээд энэ микрог яагаад болцсон юм? Уу харин би түрүүн үг хэлсэн шээ. Шийдвэр гаргахчдын романтик тэр чинь Батуул гэж дарга бол үнэхээр олон асуудал Улаанбаатар шийтсэн. А гэхдээ тухайн үед хэтэрхий романтикар Улаанбаатарт муухай байна стандарттай болгоно гэдээ микро автобусыг хасаад автобусны системээ гоё болгож, кондукторгоо болгож, нэг солонгосын систем, картын систем орж ирээд
За тэнгүүд автобус дүнс уухгүй байх гээд бодсон уу? Зарын төгжрлээ бууруулна гэж бодсон тий. Тэнгүүтээ дугаарыг хязгаарлалт хийгээд өгсөн. 5 жилийн дараах эффектийг тооцсонгүй л гэж. Тухайн үед хэд вэ? 200 мянган автомашинтай байсан тий. Тэрний 20% нь ашиглалтгүй байсан баг. Одоо 500 мянган ботход 500 тий одоо 600 мянган ботход өдөрт 120 мянган хүн нэмэлтээр нийтийн тээвэр сонгож байгаа хэрэг. Та машинтай байсан бол машин оноо явж байгаа хэрэг. Тэнгүүт нэмэлтээр нийтийн тээвэр. Тэгээ бид нар чинь нэг цаг цугладаг, нэг цаг тардаг шүү дээ. Тэр багтахгүй болонгууд юу вэ гэхээр боддоор пүрүүсний ирэлтэг бий болгоцсон. Улаанбаатарын замаар дүрэн гараа өргсөн хүмүүс. Тэнгүүд юу болж байна гэхээр юу хийж амьдарч байна гэвшин. Такси хийгээл ажилд орооч. Хө цалин хүлээж байгаа би өдөрт яваа 50,000 цас олчихно. Өдөр 50,000 гэдэг чинь нэг 20 хоног явах сая төгрөг болж шүү дээ. Би цалиа аваад яах вэ? Би өдөр өдөртөө дуртай үедээ ажиллана, унтж байгаа сэрээд ажиллана. Надад дарга гэж байхгүй. Ингээ яваад байхгүй. Хэдэн мянгаараа. Жишээ нь 19 онд бид нар 60,000 автомашин импортлсон юм шүү дээ. Ганцхан шалтгаан. Нийтийн тээвэр хөгжөөгүй. Нийтийн тээврийг л орлуулах юмыг нь плюс бий болохоос энэ хэдэн плюс ч муу хэлээд байгаа юм биш. Гэхдээ энэ нөр маш их хохирлттой байна. Хэдэн мянган залуу ямар ч хөдөлмөрийн бүтээмж байхгүй өглөө өдөр өдөө өдөр гэсээр 5-10 жилиг ардаа өнгөрчихсэн. Ямар ч баялаг бүтээхгүй. Бүгдөө нэг нэг машин лизингдэж аваад. За, за чиний санаа бол ийм байна, тийм үү? Хотод яг хотын төв бүстэй машины хөдөлгөөнийг багасгаад үндсэн том автобусуудаа тодорхой шугамар явуулъя. Тэгэнгүүт яг гадна талын хэсэг циклүүдтэй одоо тойргууд үүсгээ тэндээ микро автобусны үйлчилгээ явуулъя гэж одоо чиний тавьж байгаа санал энэ байна тийм үү? Микро гэхэр галах би хүмүүстээс ойлгуулах. Микро гэхэр бид нар нөгөө л нэг би тэр их хэлээ. Хаалгах гэж хаагддаг, пак хаалгадаг, дизель үлгүүртээ дрр гэж явдаг юм төсөөлөд байгаа хөөхгүй. Гүү штэ. Улаан өдөд байна. Конопор онгоддаг тий хаалгана. Конопор онгоддаг. Маш цэвэрхэн өндөр тий стандартын тавьж өгөөл. Ондоо та боддоо. Одоо 1000 автобустай заяа. 1000 автобусын чинь 80% нь онд дусчихна. Нөө бүр амар юм. 80% одоо ингээд амар том дарамт ирцэн багхгүй. Бүр нийтийн тээвэр болох гэдэг шүү Улаанбаатар хот. Тэнгүүт одоо 30 автобус авах гэж биш 100 автобус авах гэж 30 хэдэн тэрэм төрг. А стандарт 50 дэгвэл энэ плюст байгаа нөхдөч чинь бодно үст. Тэр үтгэл та боддоо бүр 20 сая юмтай машинэр таксинд яваад шүү. Түл яадгийн 50 саяыг гаргаад лизингээр гаргаад үгүй татаас өгж болоод байгаа бол микронт нь татаас өгөл. Татаас өгөхгүй бол аха юу болж байгаа гэж бид нар нодин жил 1 тэрбум доллараар 1 тэрбум доллараар машин бодлож авсан байна. 930 хэдэн сая доллараар машин бодлож авсан байна энэ улс. Зүгээр гаднаас орж ирж байгаа. Тэрийг дагаад нөгөө шатах тослого материал сэлбэг гээд бараг 3 тэрбум долларыг бид нар зөвхөн автомашиныхаа хэрэглээндээ өгдөг шин. Нийтийн тээвэр байхгүйгээс болоод тэрэнд яадгийн 100 тэрбумын татаас өгөөд 3 тэрбум доллар харьцуулаа харъя л да тий. 1 тэрбум доллар автомашин харъя. Зүгээр би гараал алхахад одоо чинь никл гамба гэдэг дугуй хийдэг залуу. За тийм мэднэ. Тэрний дугуй хийсэн бүх дугуйныхаа бараг 70-80% нь хулгаад алдсан. Тэр залуу ямарсан сууж байгаа хөөе. За хот одоо гэрээ цуцлан айлгаад байна. Дэмжилтээ тэр залууд Монгол залуу хийгээд өөр хин дэрний шиг дугуй юу гэдэг. Гэрээгээ хийсэн юм байна тий. Нэг автобусанд биш одоо жилээр нь бодъё тий. Автобусанд 100 тэрбумын татаас өгөөд штэй. Нийтийн тээвэр гэж үзээд. Гэхдээ тэр 2 тэрбумын татаас өгөж тэрэнд татаас нь дугуйг нь үйлдвэрлээд Улаанбаатар нь 30,000 дугуй тавьчих. Нэг дугуй өдөрт 20 мөнгө гэдэг одоо хичнээн 1000 хүн нийтийн тээврийн хэрэгцээг орлуулах уу? За яг уу наадах чинь бол сонирхолтой санаа. Гэхдээ нэг зүйл одоо чи түрүү хэлсэн шүү дээ. Микро гэхэр хүмүүсийн төсөөл нийтийн тээврийн автобус гэхэр одоо бидний төсөөл юм гэхэр нөгөө нэг аимшигтай юм аа чихэлтэй нөгөө микро чи хүзүүнд ягаал нэг кондуктор нь орлоод тэр нь замаар уралдаж давхаад гэд. Тэгэхээр энэ дээр яг зүгээр шийдлийн нөгөө талд нь юу вэ гэхээр хүмүүсийг өөрсдийг нь сэтгэлгээний хувьд өөрчлөхөөс өөр арга байхгүй тий. А ямар ч байсан үйлчлэгээний соёл гэдэг юм а тэр соёлын стандарт нь. Өөрөөр хэлбэл микро суудлынхаа тоогоор авч явах нөхөс шүн нэмчихгүй. Автобус суугаагаар хэдэн хүн зогсоогоор хэдэн гүйхтэй тэн дээр хүн нэмж авахгүй ч байдгийн юм үтэй тэр стандарт чинь орж ирж чиж эн чинь яг бодтой юм болох магадлал. За яг уу мэдээч ингээ шүмжлээд халаглаад байх шийдэл хайх хэрэгтэй байна. Эн дээр нэмэх нь нийтийн тээвэр дээр 3 дахь такси. Таксиний хувь чинь санал юу? Такси би одоо шинэ зүйтэй хэлдэг хөөхгүй.
би түрүүн хэлсэн чинь 7 жилийн өмнө би машинаас одоо надад ухамсарт амьдралтаа Улаанбаатар тул машин бодлож авах төлөвгүй байхгүй. Миний хувийн амьдралын төлөв байхгүй байхгүй. Эндээс нүгөө явахгүй наалгамжтай шүү дээ. А тэнгуүч юм шиг чи харахгүй ш такси компани. Би өөрсдөө нь тооцоо хийж өгсөн байхгүй. За чиний машин 15 сая өнөөр чи авсан. За 15 саяар авсан. Плюс авлаа. За плюс авсан. Гэхдээ 15 саяыг кэш төлөөд авдаг хүн байхгүй. Бид нар чинь цалин хэдүүлээ, дундад цалин хэдүүлээ, тэ монголчийн үүлээ тэ. Тэгээ зээлээр авдаг. Нөгөө 15 саяынхаа машины 30% ч юм уу төлөө авна шүү дээ. Тэнгүүт нь 3 жилийн дараа нөгөө 20 сая болгоод төлдөг. За. 5 сая илүү төлж байна. Тэ одоо хүн зээлийн хүн дээр шүү дээ. Зээлийн хүн дээр. За төлч. 20 сая болно. Гэхдээ 3 жилийн дараа нөгөө 15 сая юм шин ч үсрээ 7-8 сая төгрөг л болчих. За. Нэгт би тэрийг нь тооцчих. А тэгээд тийч сар болгон надад тэрийн тооцоод өнгөт аа ингээ гайхаж байна. За тэгээд чи яагаад таксигаар явахыг өөрөө хувийн машинтай байхыг үнтэй гэж үзээд байгаа гэдэгт би тайлбар хэлдэг байхгүй. За. Таксигаар явал би хямдхан гэхээр үнтэй. Наа чи өдөрт би ингээ 100,000 төгрөгөөр таксидаа тахар чи сарын 300 болчихно. За болио 150,000-аар явна би ажил үйлчлэл тэд. За 450,000. 450. А тэрний хооронд би 100,000-аар бензин хийчихээр 3 өдөр яваад энэ бүрүүс хэрэгэд тахгүй. За за тэгнь. Тэрнийг бодоол нөгөө таны хэлдэг хүмүүсийн ухамсар гэдэг шиг бодонгуутлал машин бодлооч авчаад байгаа хөөх. Тэр шийдвэр гаргаад би 100,000-аар 3 өдөр явна. Гэхдээ тэр банкны төлөөд байгаа мөнгө биш юм уу те? Тэрийг тооцохгүй. Тооцохгүй. Тэгээд дагаж гарч байгаа юу ерөөсө зардал үүдэх хүмүүс. Оо бензин. Цагуугийн болцол байхгүй. Тос байна. Даатгал. Татвар. Нөгөө тос маасл чинь 50,000 км тутамд байна. Солигдно. Тэ? Өдөрт зогсоол болгон төлбөр байна. Тэгээд баг байрныхаа метр квадратаар гараж худалдаж авч байгаа шүү дээ. За тийм гараж үүл бол гаражийн мөнгө төлнө. Тий, гараж худалдаж авч байгаа. Гаражийн мөнгө төлж байна. За одоо ингээд нөгөө стресстэй 100 татвал 100 долларын жолооч. Өдөр чинь ингээд нэмэгдээ тий, ингээд хүмүүс чинь бөөн зардал байхгүй. А тэнгууд таксигаар явал би хямдхан. Би зүгээр өдөр болгонд 15,000-аар 100,000-аар такси тахад би нэг жилдээ өсвөл 4 сая байна гэсэн чинь. Аа тэр чинь димиггүй. Гэхдээ би өдөр болгонд такси тахгүй байхгүй. Машингүй юм чинь. Би хүнд дайгдах нэг хөдөлбөр байна. Тий? Алхахчих нэг хөдөлбөр байна, тий? Чи гоё байхгүй юм. Ингээд тэгэх чинь хүмүүс ярээсээ нэг л ойлгохгүй байдаг. Нөгөө яг би бол энэ сэтгэлгээ гэдэг нь одоо нөгөө та бүхний үеэс нөгөө социализмын үед чинь бид нар бүгдээрээ өмчхөө байж хагаад. Тий. Гинтгэ өмчтэй. Гинтгэ өмчтэй болонгууд нэг нэгнийг хараад аа тэр тэрнтэй бол чиний энтэй болчих гэх тэгэнгүүт нэг юм хүн шиг амьдрах гэдэг үг байгаа шүү дээ. Тэ. Тэр итгэл зүйр нь юу болсон гэхээр байр машин гэдэг бол хүний амьдралын итгэл зүйр. Хэмжүүр болсон. Байртай машинтай гэдэг хэл зүг гэрсэн тий. Машингүй болохоор хүн биш юм уу тий. Та бол Америкт мэдчихэн, Нью-Йоркт ч байдаг юм уу те, бид нар хотын төв рүү орыг үл машинтай нээс нэг бүгд тийш машинтай явж идэв. Төрөөс зогсоолд алуулна үгүй гэл яваа. Солонгост очиход метро такси дээгүүр явж байгаа шүү дээ. Нью-Йорк бол такси нэгээс үлжээл явж байгаа шүү дээ. Нью-Йорк руу Вашингтон ДС-ээс Нью-Йорк явхад хоёр талдаа 40 долларт багтдгийг. Аа тэгэл би машинтайгаа ороод ингээд тавьсан чинь нэг зогсоолд нэг цагт 60 доллар төлдөг. Тэгэл бүгд за болио наадах чи хэрвсэн. Таксин дээр яг энийг шийтгэсэн юм л. Одоо энэ Улаанбаатарын бүх зогсоол. Тэгэхээр зогсоолыг үнтэй болгох. Төлбөртэй болгоо. Төлбөртэй болгоо. Одоо хүний өмчийг одоо чи машин аун. Тэгтээ нэг муухай нэг хандлага гараад байна хараа. Оноор нь хязгаарлана гэд. Гэхдээ би яа гэх хуучин машин унжаа би өөрийнх нь бордол одоо боломжндоо тулгуул хуучин машин авсан хүн байж болно шүү дээ. Тэнгүүд чи хуучин машинтай уулзрас хотын төв рүү орохгүй юм тэрхэт хэрэгтэй таахгүй. Зүгээр л төлбөрөө л тэнцүү болгоч. Тэр үнтэй төлж чадах нь тийшээ орно. Тийм, зүгээр төлбөртэй болгоч. Хотын төвд авчираад 8 цаг ажлынхаа гадаа машин уяад хэрэггүй л болгочихсон таахгүй. Нөгөө хүүхд төргөн гээд одоо асуудал бас болж хамгийн их машин авч байгаа. Хүүхдтэй зөө. Хүүхд зөө гэдэг. Тэгээд нөгөө нэг төрүүний хилдэг шиг жижиг микроон чинь хөөрхөн ингээд циклээр нь явдаг болчвол гэлгээс сүлжээл хааж очихсон таахгүй. Би энэ чэнээс тэр цагт очих. Бүх зүмийн тооцоод өгч хэрэгтэй. А тэгээд хотын төвөр явахгүй болоод ирэнгүүт юу гэхээр таксигаар хурдан зөвчөөл хол явах гэж бол автобусандаа суугаал ингээд явчихсан. За чи түрүү хэллээ. Маш олон хүмүүс өөрийнх амжиргааг залгуулахын тулд таксинд явахын тулд плюсуд авч байна. За. За плюсуд хуваарай ингээд маш олон хүн явж штэ амжиргаагаа залгуулж байна. Одоо тэд нар бол өөрсдөө зөвтгөж байгаа. Эндээс ямар эрсдлүүд гардаг вэ гэвэл нэгдүгээрт төлбөр хэд гарахыг мэддэг. Би бол одоо орсоочод за тэнд үрэхэд хэд гэж хэлэх бол гэл баримжаа байгаа байхгүй юу? Өндөр хэлэх хэрэггүй чи ягаад өндөр хэлж байгаа юм хэрэг нөгөөдөгч уурлаад ингээд нервтэй тэхэлдэг нөгөө. За нэгдүгürt энэ ерөөсө төлбөр хэд гарах нь тодорхой биш. Хоёрт бохор.
машин бол хачин дуугарна. А тэгснэ бүр заа юу урт талд нь гэр бүлийн хоёр хоёлаа суудаард нь би суудсан. Уг нь бол машин сууснараа бид нар хоомор л биш шүү дээ, тий. За тэр дараагийнх нь асуудал эрсдэл. Одоо ялангуяа сүүлийн үед нэг сүүлийн үеч явах үед сүүлийн жилүүд одоо такси хийж байгаа нэртэй хүмүүс авч яваад хүчинлээ, зодлоо, дээрэмдүүллээ. А таксинд дотор ямар нэг юм мартаад буусан бол тэрийг эргэж олж авах ихтэл ерөөсөө огт байхгүй. За бас нэг аюул байгаа. Энэ хөдөөнийх их орж ир такси гэдэг юм. Би ингээл за тэнд хүрнэ гэдэг. Тэр газар хаана байдгийг уртаас. Тэгэхэр би гайхаад би мэдэх ёстой юм уу чи мэдэх ёстой юм уу гэв. Тэгэхэр энэ болгон өөрсдөө өөр эрсдэл болгоод үүсгээд байна. А дээр нь энийг ингээд энэ хിവэр нь цаашаа явуулаад ирэхээр бидний нэг үйлчлэгний соёл гэдэг юм чи байхгүй болоод хүмүүс хоорондоо биений үзэн ядах том шалтгаан. Оо ерөөсөө ядарга гэл ингээл хэрэлдээд явдаг. Тэгэхээр UP Cup хэдэн онд байгуулагдсан? Танах яг ямар үйл ажиллагаа явуулж байгаа? Саяын бидний ярьж байгаа эрсдлийг танах яаж шийдэж байгаа? За UB Cup-ийн хувьд бол бид нар 7 жил болж байна. Application өгжүүлээд одоо 3 дахь удаагийн шинэ юу багхгүй. Гэхдээ манаас нэг application буюу смарт утсан дээр чинь суурилсан дуудлагын solution учраас 7 жилийн өмнөх нөгөө application хэрэглээ бол өнөөдөртэй харьцуулж байгаа байхгүй. Тэр үед монголчуудын дата хэрэглээ баг ухаалаг утсыг хэрэглээд ашигладаггүй өнтөр гэл юм байна. Одоо бол одоо бид чинь нийтээр нэг өсрөнгөө хөгжсөн юу ч 16 онд нөө e-баримт гэдэг юмнаас болоод 60 настай одоо хизээч технологи хэрэглэж байгаагүй юм өөртөл e-баримт уншуулаад аппликейшн надад QR уншуулдаг болсон. Энэ чинь бидний технологийн хөгжлийг аягүй том болгосон байхгүй. За энэ нэс чинь хоош юу гэхээр технологийн бизнесүүдийн юу нь бол 90% эхэлж байгаа байхгүй. Тэгээд одоо чинь бүх банкны одоо гэдэг юм банк усууд аппликейшнтэй болж байна те одоо ямарч хүний оролцоо өөр болж байна. Тэр гүйлгээ бол мундаг агуу. А одоо UB Cab-ийн хувьд бол юу шийдэд байна вэ гэхээр нэгч оператергүйгээр өдөр 50,000 дуудлагыг хэрэглэгч жолооч хоёрыг энэ аппликейшн чи өөрөө оловчж байгаа байхгүй хамгийн ойрхонд. А UB Cab-ийн хувьд за би ч одоо яг такситай холбогдоод яг 3 жил яг таксиний жолооч нартай ингээд зуралдаад яг 3 жил болох гэж байна. А юу би үсэж ийн гэхээр таксиний жолооч гэхээр одоо муу нэртэй яг танилдаг. Муухай та одоо юу гэдгийг соёлгүй бүдүүлэг спонсорлгүй одоо улс төр гэдэг. Ер нь нэг юм таксиний жолооч гэдэг тийм нэг юм нөгөө орк гэдэг шиг нэр гараад ирчихэж байгаа байхгүй тийм. Муу талаас нь. Муу талаас нь дандаа тийм гараад ирчихэж байгаа байхгүй. А нөгөө талаас нь бид нэг их харах юм бол бид нар дандаа өөрийгөө одд юм байл. За. Яагаад тэр хүн машин угаалахгүй? Яагаад тэр хүн үйлчлүүлэгчтэйгээ боловсан харьцахгүй? Олж байгаа мөнгө нь тийм л байхгүй. Машин угаалахтай илүүчлж чадахгүй байхгүй. Нэг юм би хэлхийг хүсдэг байхгүй. Такси бол тансаг хэрэглээ байхгүй. Та Америк мэдэн шүү дээ. Бид нэр доот нь $20 таксид нь тийм. $20 гэдэг чинь юу вэ? Нэг удаа бууга суухад бараг энэ чинь хэд вэ? 50-60 мянган төгрөг төлөхөр биш. Ерөнхийдөө бараг 60 шахуун мянган төгрөг болчих. Тэгэхэд газ нь Монголд айлхна тийм. Төлшин. Тийм. Тэгэхэд Монголд та бодтон. Монголд хүн ажиллаж байгаа хүн таныг АЦ-гээд бэцэг зүүж өгөх юм тул төгжрөлд 5 км яваад дундаж аяллаг бий мэдээд шүү дээ. Одоо нэг дундаж аялал бол 5 км л үүдэх. 5 км явах юм тул 50,000 төгрөг танаас авна. Тэгвэл 500 төгрөнгөөр хэрэлдэж шүү дээ. Чи яасан илүү авдаг юм тэгдэг юм. Тэгэхээр 50,000 төгрөг чинь цагт нь хугаад үцхэр цаг 1,000. Цагт нь хугаад. А биш. 5 км 1,000 тийм үү? За тий. 50,000 төгрөг цаг гэвэл цагийн турш мотор нь ажилтсан тэр хүний машин. За тэгин. Яга пүрүүс ирээд ийн гэхээр пүрүүс нөгөө цахилгаан моторч зогсож хагаад батарейгаараа хөдлөөд идэг учраас яваад шатхуу зарцуулахгүй. Шатхуу яг хөтөл ажиллаж байгаа. Ажиллаж байгаа л та. Тэгээд тэр хүний хөдөлмөрийн цагийн үнэлэмж 50,000 төгрөг юм уу? Лизингийн биш шүү дээ. Тэр чинь цагийн өдөртний төгжир чинь өсрээд одоо эдгээр чинь нэг 15 дуудлага авч байгаа байхгүй 15 хүн буулгаж суулгаа явж. Тэгэд боттоо. Тэгээд хүний хөдөлмөрийн үнэлэмж цагийн 50,000 төгрөгийн үнэлэмжтэй ямар ажил үйлчлэг байх юм те. Тэгэхээр энийг бол үнийг нь чөлөөлөх шүү дээ. Таксиг. Тэгээд стандартаа тэгжин шаардах шүү дээ. Та одоо манайд Монгол таксины үнийг одоо такси гэдэг чинь тэр байхгүй такси гэдэг үн үндсэндээ Монгол байхгүй 500 хүн такситэй бүртгэгдсэн байсан даа шаардлага. Албан ёсны юу? Тийм 500 хүн такситэй. Зүгээр нөгөө автобуснаа л өгөөд байснаас биш такси яга 500 болцсон гэж асуух хэрэгтэй байхгүй. Чи 50 хэдэн такси компани байсан биш Улаанбаатарт. Сити такси гээд Улаанбаатараар дүүрэн байсан биш. Ягаад алга болцсон? Ягаад?
таксины жолооч орлого тодорхой байдаггүй. Орлого тодорхой байхгүй учраас банкнтай ош зээл авч үздэггүй. 20 жил таксинд явц ахна зөндөө байна. Одоо таксины түүхийг үздсэн улсууд одоо яваа суудсан ёстой нөгөө гүргэр улсууд байна. Нөгөө яг стандарт таксинд ч явж байгаа шүү дээ. Нэг ч удаа банкнаас зээл авахгүй. Тэд нар юу ч гэхээр банкус очдог. Банкус хэдэн үеийн зээл гэхээр сарын 3.5-ыг. 3.5 гэдэг чинь юу гэхээр жилийн 40% хүүт. Жилийн 40% хүүтэй хүн яаж баяр баясгалантайгаар үйлчлүүлдэгчтэй хандаж инээж амьдрах юм бэ? 40% шүү дээ. Тэгэхэд бизнес Солонгост очиод Солонгосын банктай уулзлаа. КБ ханаа гэх банк. Бид нар ингээд Солонгосын танаа одоо агтлагдсан таксинууд танаах 5 жил байдаг юм бэ? Манай стандарт 10 жил юм бэ? Зөвхөлтэй машины тоо нэмэх гээд шүү дээ. Солонгосын такси холбоотой уулзаад санхүүжилт судлаа явахад КБ ханаа гэж банк жилийн 3.5% үүтэй гэж жилийн манайх бол сарын 3-40% үүтэй юм нөхцөлд амьдраад шүү дээ. Тэгэхэр чин яаж хүн энэ явах юм те? Уулын 104-ийн татаас өгч байгаа юм бол автобусанд өгөөдсөн шүү дээ те. Яг чи ингээд таксинд яваад бүртгэлтэй яваад чамд ингэх юм бол чам татаас өгнө. А тэгэд стандартаа тогтоо. Тэгээ стандартаа шаардаа. Чи ингээд датвар төлөгчдийн мөнгнөөс баг хүүтэй машин авч байгаа учраас чи үйлчлүүлэгчтэй инээж харц. Чи машинаа цэвэрхэн байлга. Сургалтанд суу. Айх юмтай байхгүй. Үгүй бол чи юм гаслаа чи тэр 30-40% үг ав. Аа. Ингээд явах. Ингээд зөв би ингээд одоо шинэ нийслэлийн тээвэртэй би сүүлийн 3 жил. За аймагуудаар бид нар сая UB cap салбараа байгуулаа явсан. Зарим газрууд бүр ингээд нийтийн тээвэр байдаггүй юм байна шүү дээ. Гайхалтай. Орон нутгад нийтийн тээвэр байхгүй шүү. Такситэй, такси гэдэг нь зүгээр л өөрсдөө нэрлэлсэн. Хүмүүс ингээд орон нутгаар арчдаг тийм. Дэлхийн нийтийн таксины хандлага бол Uber, Lyft дээр жиж эхэллээ. Тэ Uber-ийн маш сайн тал нь гэвэл төлбөрийн одоо нэгдүгээр удаа ямар хүн намайг ирж авах гэж байгаа юм. Одоо би аппликейшн дээрээс харж штэ тэ. Тим номертой тим хүн намайг ирж авах гэж байна. Дэд минутын дараа ирнэ. Явж байгааг нь харж байна. За ирлээ. Би суулаа. Надад дахиад сонголтууд байгаа. За маш их хүн авах уу? Тэ. Эсвэл чи яарад байгаа бол гавган цараа явах уу? За окей. Ингээд сонголтууд тэ. Хуваага төлчихнэ гэж. За энэ дараа нь таксинд оролцуулаа, явлаа, Uber би буулаа, миний аккаунтаас мөнгө татагдаад тийшээ орчихно. Аа жолооч өөрөө хувийг авчихно. За. Дараагийн асуудал нь хэрвээ машинд юм мартаа дуусан бол Uber руу утаслаа. Тэр жолооч хэллээ, тэрийг өглөө. Нэг удаа нэг Монгол залуу Uber-т явж ирсэн чинь шүр нэг согтуу нөхөр авсан юм байна. Одоо нөгөө согтуу нөхөр нь Америк нөхөр шүү дээ. Одоо тэгээд явжгаад бөөлчихөж тэгээд зургийг нь ав тэр нөхрийг буулгачаа. Одоо тэр нөхөртэй хэрэлдэж зох шаардлага алгүй шүү дээ. Тэр тэр дүрг согтуу үнтэй хэрэлдэж яхан буулгалаа. Зургийг нь аваад Uber руу явууллаа. Uber сагийн дараа $200 шилжүүлж байна. За машина цэвэрлээрэ гэдэг. Тэгэхээр нөгөө нэг дэлхийн хэмжээнд байсан таксины жолоо одоо компаниуд үндсэндээ энэ хэлбэр рүү шилжгээс өөр ямар сонголтгүй болд. Uber-ийн тавьж байгаа шаардлага машин бол тэдэн оноос дээш байх хэвээр тэ. А цэвэрхэн байх хэвээр. Дээр нь а та тэдэн жилээс дээш ч машин авсан байх шүү дээ. А хэрэглэгч өөрөө point өгч дээ тийм үү? Энэ бол үйлчлэгээ тийм бай. Тэрүүгээр нь хянаж дээ. За Монгол энэ рүү явах байх л гэдэг би одоо чамайг их өөдрөгөр хараад байгаа юм. Утган баяра. Энийг Монголд бий болгох байх гэж бодож байгаа юм. За тэгвэл чамд нэг эргэлзээ байна уу? Хэрвээ Монголд Uber ороод ирвэл яах вэ гэдэг? Тий. Uber-ийн үйлчлэгээ Монголд ороод ирвэл одоо Утган баярыг хийж байгаа UB Cap яах вэ? А эсвэл UB Cap-ыг яг Uber шиг болгоод чиний бизнесийг бид нар цөөхөн хүн амтаа уучраас Uber-тэй зохицоо чиний бизнесийг төр хамгаалагч гэдэг юм уу? Хувьбар байх уу? Чи өөрөө энэ талаар ямар шиг хэлж байгаа? Тий, одоо яг л дийлэнхтэй. Одоо UB Cap бол ингээд бид нар хийчихсэн 7 жил Монгол инженер залуучууд өөрсдөө хөгжүүлчихсэн юм солиушн байгаа байхгүй юу? За. За, тэнгууд Uber-тэй харьцуулдаг харьцуулт байдаг л да. Одоо ингээд карт destination-а оруулаад төлбөрөө төлчихдөг. Зөвхөн Uber-с UB Cab юугаар дутуу? Хоёр хэм ямар л дутуу. За. Бусад бүх үйлчилгээ байна. Жолооч харагдаж байна. Үнэлгээ өгж байна. Нэгдсэн call center ажиллаж байна. Тэ? Муу үнэлгээтэйг нь хасж байна. Сайн үнэлгээтэй нь үлдэж байна. Төлбөр тооцоо бүх юм тооцоологдож байна. А бүр Uber-с илүү юм биднэрт байна. За. Яг гэдэг үхэр Uber-с ялгаатай хоёр тал байна. Uber meeting, Uber гэдэг чинь бол нэг шиг тэ? Uber шиг Lyft гээд байна. А бид нар ч юм бол яг энэ таксигаараа одоо зүүн даазраа Grab-ыг очиж судаллаа тий очиж эргэлж үзлээ.
хятад очиж дидигэр нь явлаа. Солонгос тош какаогоор нь очлоо. Тэгээ Америкээс одоо бүр лифтэд ажилладаг монгол инженерүүд хурж ирээд бид нар зөвлөд хитүүлээ энийгээ өвөр болгоно шүү гэдэг ингээд ажиллал. Бид нар хоёр юм дутуу. Экосистем өөр байхгүй юу? Манай одоо технологийн экосистем гэж байна тий. Тэрний хамгийн чухал юм бол хаягжилт. Улаанбаатар хотын хаягжилтын систем байхгүй учраас тэр экосистем болж болохгүй. Тий, яг үнэ. Аа, хаяг одоо жишээ нь юу гэх хэрэг нэг юм хөдөө хөр явж байгаа юм шиг шүү дээ. Нөгөө хайрхны өвөр талд байгаа гэдэг шиг тий. Эхлхүүрийн урд гэдэг гэж ярьдаг тий. Тэр чинь өгнөг юм бодом нэршил zip code байхгүй. Zip code байхгүй. Байхгүй. Одоо жишээ нь 100 айл гэж байгаа байхгүй. 100 айл гэж та мэднэ тий. Тий мэднэ. Гэхдээ Монгол улсын хаягжилтын нэрсийн санд 100 айл гэж нэр байхгүй байхгүй. Тэр чинь зүгээр юм үлгэр домгийн дээ. Ярэний сэтгэв байхгүй. Одоо барыг тэргээр ороод ингээд гэд. Нэр гэсвэл бүр 100 айл гэж нэр ямар ч иргэний үнэлхэн дээр байхгүй. Ямар ч үл хөдлөхийн гэрчлэгэн дээр 100 айл гэж байхгүй байхгүй. Тэг ийм нэг юм нөгөө тэмдэг те нөгөө хамгийн тэмдэгтэй юм орно те одоо хороолтойхан бол Москва ресторан нисхийн одоо юу гэдгийг цагаан алга гэж ирдэг байлж шүү дээ. Тэгээ тэрэн шиг ингээд тийм хаягжилттай яваад ирсэн. Тэр бол бид нэр энэ хүн төрөлхтний өвчлөөс маш их юмар хоцорж шүү. Би те. А UBK-д бол бидний яаж нэхэхэр тэрнийг одоо жишээ нь бид нар өөрсдийнхөө хөрсөнд буулгаад бид нар хаягжилтыг өгчүүлж байна. Бид нар Улаанбаатарын одоо хаягийг одоо яг уламжлалаар нь бид нар 30-аад мянган хаягийг А яг ирээдүйд үүсэх хэвээр zip code тоочлуулж хийж байна. Аа за. Одоо дуудлага өгөхөр бол жолоочд одоо замын цагдаагийн зүүнтлийн union building гэж гарч ирнэ. Гэхдээ доор нь zip code гарч ирж байгаа. Гэхдээ zip code-ыг хэн ч хэрэглэдэггүй учраас яах. Гэхдээ бид нар тэрийг бол энэ ирээдүйд үүсэх хэвээр хүн болгон хэрэглэх хэвээр гэж. Заавал хэрэглэх. Хаягжилт гэдэг бол zip code л байгаа байхгүй юу? Тэгэл хэрэгцсэн маш энгийн те 11 гэр эхэлсэн бол за тэр хэвийг хэлж байгаа юм байна те. За 23 бол тэр юм байна гэдэг ингээд явах хэвээр байхгүй юу те. Бид нар тэгээд хаягжилт өгчүүлж байна. Энэ бол 30 мянган цэгийг бид нар бүр ингээ гараараа оруулсан. UBK-ийн 2 сая аяллалын датанаас үссэн. Одоо бид нар 2 саяд аяллаа гэж байна шүү дээ. Амжилттай аялал. Тэгээ ямар ч үсэн жолооч бол дурын жолооч ингээд манай үсгэн жоохот хаяг нь бол очно гэдэг баг зэргийн мэдээж шин гараар ирсэн. Зүрх байна. Гэтэ тэрийг бол ингээд байнгын шинжилгээ хийж байна. За хоёр дахь юм нь бол төлбөрийн асуудал байхгүй. Одоо Америкт бол та дурын Amazon-оос ч юм уу дурын юунаас авах payment доор сонгоол. Тий. Төлбөр хийчихсэн шүү дээ. Онлайнаар хийчихсэн тий. А манад болохоор ингээд төлбөрөө төлөхээр банк болгон тусдаа гэлрингийн системтэй. Банкуд одоо ингээд таксин дээр их зовлонтой шүү дээ. Одоо UB Cab-ийн жолооч нарыг нөгөө уламжлалт дуудлагын төвөд UB Cab-д явуулт харгах шүү гэдэг. Энд чи өрсөлдөөний юм яваад шүү дээ. Ингээд нэг нэгнийг гавчдаг шиг банкуд бас бие бинийгээ шахаад байгаа. За тэр QR-ыг тэр нь унш, энэ нь унших гоо тий. Энэ хүмүүс болгоо ингээл нэг юм аппликейшн дээр болоод одоо нэг юм банкны апптай те хичнээн төлрийн одоо дэлгүүр рүү орохоор те улаан ягаан ногоон өнгийн QR удааж гэсэн ягаад нэг систем байж болох юм WeChat чиг те тэрийг нь бүгдийг нь хэрэглээ явуул та те төлбөр тооцооны хувьд бас бид нар жоохон оцож байгаа гэхдээ алхам гарч байна хаягчлалтаас илүү төлбөр тооцоон дээр бол алхам гарч байна хаягчлалтын шин стандарт мөрдөгдчихсэн гэхдээ маш удаан байна батлагдчихсан тэрийг хэрэгжүүлэхэд бол ингээл явах хэрэгтэй байхгүй шинэ ирж байгаа барилга байгууллагын бүгд тэг хөдөөр байгаа юм шиг 3 үсэг гэдэг нэг баттерийн үйлчлүү те 3 үсэг гэ бүр хаягжилттай замбрааг болохгүй бол төрийн байгууллагууд нь хүртэл төрийн сайд нь хүртлүүдэндээ 3 үсэг тавиад байгаа нь бол айгүй буруу байхгүй энэ чинь зүгээр л хаягжилт дэлхийн хаашаа явж байгаа zip code л хаягаа шийдэн zip code юу гэж одоо бид нэр ерөнхий годамж бол мэднэ те одоо юуны годамж гэдгийн өргөн чөлөөнүүдөө мэдчих хэвээр байх те амрын годамж үү zip code-оор бид нэр ерх юмнуудаа ярих хэвээр байх а тэр байгаа цагт Uber энд орж ирэх боломжтой. Төлбөр байгаа цагт Uber орж ирэх боломжтой. Одоо л боломж их. А бид нэр түнгүүж UB Cab Uber-с ялгаатай нөхөр Uber хаяг нь маш тодорхой учраас газрын зургийн масштабаар нөгөө zip code-уудын хоорондын оруулангууд тийм ч газрын зургийн масштабаар нь тооцоолол мөнгөн дүнгийн гаргацдаг байхгүй юу? Uber-д metric system-ээр тооцоо хийж болтдоггүй. Тэр бол маш сайн хаягтай газар л болно. Тийг. А UB Cab юу гэсэн хэрэг энэ application дээр зориулод бид нар дахиад device бүтээсэн байхгүй юу? Монгол улсад анх удаа бид нар таксиметрийг электронкийн инженерүүдтэйгээ нийлээд программ хангамжийн инженерүүд электронкийн инженерүүд нийлээд энэ 7 жил боллоо шүү бид нар чинь те Францын онлайн стандартыг Монголд орчуулж хагаад дөнгөж одоо өчигдөр бид нар ингээд одоо баталгаажуулалт хийж авч чадлаа. Гэрчлэгээгээ 2 жилийн өмнө авсан. Дөнгөж өчигдөр бид нар баталгаажуулалтаа ингээд хүсэлтэ өгөөд бас ингээд хаана байсан удаж хагаад авч чадлаа. Тэрний юу гэхээр бид нар машины дугууны эргэлтийг аппликейшн руу заттаг төхөөрөмж хийцэн байна. Тэрэн дээрээ бид нар UB Cab 1 цагийн таксиметрээ авчихсан. Өөрөөр хэлбэл 99.9% нарийн хэвчлэлтэй заадаг
такси метрийг бид нар хийсэн. Тэгээд ирэхээр одоо юу болох вэ гэхээр хэрвээ маргаан байгаа бол төлбөр тооцоотой холбоотой маргаан байгаа бол гомдлоо гарга. А харин одоо нэг юм яд гэж ингээл тед илүү гарлаа. Тэглээ англээ. Таксиний жолоо шулаад байна гэдэг гэж. Жолоочийн буруу бол жолооч дарга. Хэрэглэгчийн буруу бол зорчигч тээврийн хуулиараа гарсан үнийн дүнг төлөх ёстой. Төлөхгүй бол тэр арга хэмжээг авах бол. Бас нөгөө талд хаана гэдэг чинь үйлчлүүлэгч нь гэсэн үйлчлүүлэгч те. Одоо жишээ нь манай таксиний жолооч нь хилдэг байхгүй. Юби кэб бол гоё. Яагаад? Үйлчлүүлэгч нь үнэхээр гоё. Юу ч ярьдаггүй те. Бид нарт одоо ингээл тэглээ имлэг гэдэг. Яг л АЦ-с БЦ-т очиход бид нар ингээд бүгднгийн системээр хянчиж байгаа байхгүй. 2 сая аялал бид нар яг бид нар мэдээллийн аюулгүй байдлын стандарт нэвтрүүлсэн учраас бид энд хилж байгаа. 2 сая аялалч нь бол манай сервер дээр хадгалаатай байгаа. Та хэдэн сарын хэдэнд хаашаа явсан? Энэ бол мэдээллийн аюулгүй стандартаар бид нар гадны хинч өгөхгүй. Дотооддоо зөвхөн эрэхтэй хүмүүс л зөвхөн өөрийнх нь дотоод хэрэгцээндээ харах хэрэгтэй. А тэнгууд төр чинь бүх аялал нь түүх болоод үлдчихээ тэнд дээр ямар ч маргаан байхгүй. Технологиор шийдэж гээсэн. Одоо тэгэхээр бас яг миний нэг анзаараад байгаа зүйл нэг номерийг асуулж хаягжилт байгаа. Бүр яалч байхгүй. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд угаасаа зип код хаягжилт маш тодорхой болох ус өөр ёо сонголт байхгүй. Бид нэр алийн болгоо ингээл баримжаагаар асуулаа шийдэж явах. Энэ бол зайлшгүй зүйл. А хоёр дахь асуулт дээр бид нарт нэг том дутагдал байна. Бид нар ингээд жижигхэн зах зээл байхгүй үг нь бол тий. Бид нар Uber орж ирээд байх сүртэй ч юм байхгүй нэг сайндаа нэг сая 500 мянган хэрэглэгч Улаанбаатар хотод төвлөрөөд байж чинь тий. Тэгэхээр энэ нэгэнт хүндээ хүрсэн үйлчлэгээ учраас аль болох боломжуудаа нэгтгэхэд нэг л систем рүү явж явах зүгээр байдаг. Гэтэл хоорондоо өрсөлдөд байх. Бүр ямар ч одоо жижигхэн үйлдвэрлэлч бай, хувь хүн ч бай, байгууллагч бай. Нөгөө биенийхээ дээр гарах гэж эрэнгүүтээ өөрөө шийдлээ зөв сонгоогүй мөртлөө нөгөөдхөө үгүйсгээд доош нь игээд байдаг юм уу? Эсвэл тэрийг хорлох гээд байдаг юм уу? Бид нарт нэг юм уухай сэтгэлгээ байна. Гэхдээ нэг юм байна. Одоо нөгөө ерхий сайд нэг буруу зуруу яриад нэг ороогдлоо шүү дээ. Нөгөө төрийн цогцолт гэж чөлөө зах зээл гэдэг. Үнэхээр нэг ингэж юм. Яг энэ жижигхэн зах зээл дээр цогцолт хийх ёстой юм. Цогцолт хийх ёстой байна. Би бас тэгж гарч ийн. Үнэхээр цогцолт хийж ийж явахгүй бол нэг хинч томордоггүй. Бүгдээрээ ингэж 10 хугаа ичдэг. 10-ыг нь нийлүүлчихвэл чинь бид нар өнөөдөр 10 девелопертай болвол үнэхээр бидний зах зээл дээр ингээд бид нар ингээд 3 жил ингээд яваадах юм багц цогцолтоос гадна бодлогын дэмжлэг те. Ингээд явах юм бол бид нар 100 девелопертай болно. 100 девелопертай болчвол бидний харсан дараагийн зах зээл харагдаж байгаа хөөх. Тийм шүү дээ. Газрын зург нь хөгжөөгөө төлбөр нь хөгжөөгөө энэ Кыргызстан байна те. Очоод ирлээ маань хайзууд. Тэнт боломж байна те. Такси Uber Cab-аас 7 дор дууддаг юм бид нар чинь. Тэнд ийм машин бодтолтой хүмүүстэй уулзчаад ирлээ. Яв хэдүүлээгээл. Сая тэгэл ковид болсон бид нар чинь ингээд. Бид нар өшөө энэ бэхчиж чадвал дараагийн юм л бол. Эндээд ангарч чий дараа нь даяар шил гэдэг шиг тий. Тийм ээ тийм. Тэгэхээр төрийн зохицуултаар дээр нь зүгээр би хэлэх гээд байгаа нь төрд ажиллаж байгаа хүмүүс жахна ойлголттой баймир байгаа хөөх. Яг ингээд явах хэрэгтэй. Энийг дэмжиж явч. Тий. За одоо ингэч. За хурдл тий. Тэр нүдний бусыг хааж боогоогүй шүү дээ. За та нар бидний юм бити уташруулаад байна. Бид нар чинь 7 жил явлаа шүү дээ тий. Одоо л нэг юм хэрэглэгчтэй болж эхэлж байна. Одоо л нэг юм одоо нэг үүшгийг нь ойлгож ирж байна тий. Би ажилдарч очиод бас талархсан хэрэг. Яг гэвэл өнөөдөр яг та нар ийм шийдэл гаргахгүй бол бид нар алийн болгоны хууч амтайгаа зурлаа л би нэг муу хэлээ л тий. Ингээд суугаад байх уу? Ямар ч байсан шийдэл рүү явах зайлшгүй шаардлагатай. Эхлүүд чинь бол надад бүгдээрээ таалагч чинь. Тэгтээ ахаад нэг асуудал байна. Төрөн чөтөр төгжрөл ирсэн. За одоо ийм их төгжрэлтэй нөхцөл жишээлбэл UBK хэрэглэгч хурдан хөргөж өгөх ямар боломж байна? Ямар баталгаа байна? Яг асуудал тэр юм. Тэ. Одоо нөгөө одоо яг үндэ дээ юм болж байгаа. Яг төгжрэлтэй үед таксиний жолооч нар хацацаг. Яг юм даа чи 2 цаг төгжрэлт 50,000 төгрөг олж авахаар хоол өдөө сууж байгаа төгжрэл буухаар гарыг гэж байгаа. Тэгин. Хажууд нь дуудлага ирсэн ч гэсэн 30 метрийн цаана одоо 200 метрийн цаана байлаа гэхэд авцсан ч гэсэн тэн дээр хэдэн минутын дараа очих нь баталгаагүй ингээд цахан гацсан зогсож байгаа шүү дээ. Аа, тэгтээ төгжөөч гэсэн очимоор байна те. Аа, манай үүсгэх ус зарим хүмүүс ингээд итгэж шүүмжилдэг. Та нар ч тэгэл 1300 жолоочтой хичээл. Тэгэл яг дуутахаар ингээд хэрэгтэй үед байдаг гэдэг. 1300 гэдэг 1300 суугаад дуусчихгүй. Тэг босноо ачих юм те. Тэнгүүд юу гэхээр хэрэгтэй үед Uber та мэдэн те. Нөгөө search price гэдэг. Яг эрэлтэд байгаа үн өсдөг байхгүй. Тэгдэг. Тэр үед дээр нэмэлт юу? Тэгэл тий. Одоо чинь яах вэ? Зүгээр энгийнээр одоо буян тухай зохицолбор
тоглолт тараад яах юм? Хүн болгон гараа өргөхөөр илүү хүн санал болгосон л явах ёстой шүү дээ. Тэгэ. Манад болохоор чи ийм үнээр яв. Үгүй бол чамтай гэрээ явуулахгүй гээд нийслэлийн тэмцээн гисэн баг. Энийг нь чөлөөлөд өгч. Гэхдээ Солонгос эдэрт бас л байна. Тэгтээ суур үнэтэй те чи таксинд суусан бол эхний километр одоо тэр чинь Монгол мөнгөөр утахад бараг 10 мянган төгрөг гэхгүй эхний 3 км явахад 10,000 1 км яваа бол 10,000 төгрөг. А тэгэхээр одоо тэрийг бий болгочих таксиний жолооч танаас хайчих гэж асуух байх байхгүй. Тийм шүү. Хашаач явсан таныг нэг явуулаад 10,000 гар гэдэг. Өөрөлдөл би бол юу гэж бодож байгаа гэхээр яривал амар олон детал юм байна. Байна тийм л дээ. Үнийг нь өсгөж болж байна те. Төрөний тэр тогтмол үнэтэй болгож болж байна. Дуутахад одоо ирэхгүй байх гэдэг боловч гараа өргсөн ч такси олддоггүй шүү дээ төгжрэлтэй үед. Гараа өргсөн ч болт. Тэгэхээр тэрийг бол ингээд аль болох хин хаашаа явж байгааг хайгаа оруулчаад аа миний зүг юм байна гэд нөгөө хов хүмүүс бас нөгөө Uber метр те. Энд чинь нэг юм ойлголт учраас нэг нь стандарт такси нөгөөх нь хов хүмүүс ууш. UBK байл аль нь л ашиглая гэж байна. Стандарт такси бол стандартаараа бай. Нэгдүгээр игнэтэй те. Одоо ингээд хөвдөг. За замын унаа гэхэр чи одоо би ажиллаад хараад гэрлүүгөө явж байгаа буян тухаар уу явж байгаа хүн байх юм бол замдаа хам үнэ авал явуул да те. Тэр боломжийг бас нэгэд өчх хэрэгтэй. Яг нийтээр нь чиний хэлж байгаа зөв л дээ. Өөрөөр хэлбэл бид нар төрийн албаа гэж хэлсэн ойлгох хэрэгтэй. Төр шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн системийг ойлгох хэрэгтэй байна. Тэгээ би чамаг энэ ярилцлагад оролцох юм санал тавьсан шалтгаан тэр. Тэнгүүт одоо төртөө амралтаа 3 юм харагдаад байна шүү дээ, тэ. Төгжрлийг шийдж болох хөлбөр бол зайлшгүй та нар өөрсдөө саналаа тавьж энэ үдсний хувьд ингүүл яадан гэдэг нэг зүйл байна, тийм үү? Хаягчлалт бол зайлшгүй, тэ. Одоо Улаанбаатар хотын хэмжээнд ямар ч байсан хаягчлалтыг шийдчихэж одоо хүргэлтийн үйлчилгээ зөвхөн UBK биш чинь хүргэлтийн үйлчилгээ гэж асар том юм байна. Хүргэлтийн үйлчилгээ би тань зүгээр нэг юм л. За хүргэлт дээр юм бол одоо бид нар ингээ өөрсдийн хаягаараа ингээ шийдээд одоо шин тогтоо кол хүргээлэн те UBK хаяган дээр очиол байн те болж байна. Би тань одоо бид түргэнэ яаж дуудаад байгаа. Хамгийн аюултай нь тэр байхгүй юу те. Би хаана явж байгааг мэдэхгүй. Би одоо надад цагдаа одоо хүн халтлаа гэхэд би энтхий хаягийг мэдэхгүй энд нэг мөндөр байшин байна гэж хэлэх юм. Тэгэхээр одоо нэгэнт хийгээд ингээл харж байна тийм зөндөө асуудлуудыг та нар илүү бодитоор харж байна. Гэхдээ энийг бас хүн болгонд ойлгуулах амаргүй. Тийм болохоор би чамайг зайшгүй ингээд улс төрд орох хэрэгтэй болцсон юм болов уу? Сайхан хүн намд эсэж байгаа байсан тийм. Тэгэхээр та нар өөрсдөө одоо бид нар ялгаагүй шүү дээ. Асуудлыг шүүмжлэхэл ингээд хараагаад байгаад байх уу? Нэгэнт өөрсдөө бодол санаа байгаа туршлага энэ туулж өнгөрүүлсэн юм шийдэл зөв харж байгаа бол та нар өөрсдөө оролцоод энэ шийдлийг ямар нэгэн байдлаар ойр орчиндөө ойлгуулаад түгээгээд хамтаа шийдэх боломж руу явах хэрэгтэй юм байна гэд. Тэгэхээр ийм шалтгаанаар ерөнхийдөө бас улс төрлөө орох хэрэгтэй гэж үзэж байна. Би урд нь улс төр нэг улс төр гэх юм уу одоо дүүргийн хэмжээний төлөөлөгч байсан юм. Аа зөв зөв. Би 24-өд одоо хаан уул дүүргийн иргэдийн уур сонгогдож байсан. Тэгээд одоо 24-өд их ч ойлгомжтой шээ бага оюутны ширнэ сэлгээр чинь. Тэ тийм байна. Тэгээд яг үнэн хэлэхэд би бол эхний 2 жил юу ч ойлгоогүй. Тэ нэг шиг ингээд төсөв ороод үс яах ёстой юм даа. Гар өргөө. Тэ үгүй гар өргөө үг хэлэнгүүр хүн загнуулалт чи одоо юм мэдэлтэй гээл тэ. Тэгэхээр нэг залуу нэг жоохон уур өртгөл. Тэгээд нөгөө засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн тухай хуулийн уншаал эрхээ мэдээл шахаал гэдэг сүүлийн 2 жил бол яваж хангарсан байхгүй юм ингээд юм уу сураал. Тэгжээд л яг ингээд нөгөө бүр өрхөө хуцаалуулсаа. Тэгтээ бол бас чамгүй ингээд орон нутгийн юм дочоо төрийн тэг шийдэх асуудал, шийдэхгүй асуудал, оролцох асуудал, шийдэх асуудал, орон нутгийн хэмжээний асуудлыг бол ойлгоод эхэлсэн. За тэгтээ бол яг ингээд 16 онд бол мэтэй шинч ингээд уусд яг өөрийгөө ингээд харангуй цааны 24-өдөд сонгогдсон гэхээр за явж байгаа нэг гişүн болох гээд байгаа ч юм шиг те. Ингээд ерөөс нэг юм улс төрийн амьдралаар амьдрах гээд байгаа ч юм шиг болцсон баг. Тэгэхээр за волейбол энэ улс төрөөс их нь гарыг гээд тэгэл хувийн бизнесээ ингээд тэгэл дуудлагын жолоочин компани гээд дараа нь UBK таа оролцолт бол ингээд те. Ингээд явсан. Тэг яг ингээд нэг улс төрд итгэвтэй гэх юм уу те одоо мэддэг хаан хин ямар асуудлыг шийдэх гэж мэдчихсэн шүү дээ. Байсан иргэний хувьд ингээд одоо ингээд гаднаас хараад тэр одоо югдгийн төрийн байгууллага дээр одоо шинэ хувийн өвчлийн тий асуудлаа ингээд бариад оронгууд харж байгаа хандлага энэ байдлыг хараад бол шинэ за би бол ингээд шүүмжилж болж чадна тий ингээд заах ингээд лайв хийгээд уурлаад тий ингээд түнлүү хараагаад өрөөгөө тийч бол аа эн чин хин нэгнийг бид нар томилоогүй шүү дээ. Нэгэн сонгогдоод бид нар өөрсдөөсөө чийлийн намайг төлөөлөөд энэ болохгүй байгаа юм чи засаа гэж явдаг шүү дээ. Тэгээ ингээд гаднаас нь хараад би бол ингээд 4 жил бол ингээд улс төрийн ямар ч үйл ажиллагаанд оролцохгүй байж байгаа. Сая бол хөдөлмөрийн үндэсний намд бол сонгосон шалтгаан нь бол нэгт нөгөө
сонгодог уламжлалт гэдэг шиг хоёр намын тогтолцоо би мэдэх байхгүй. А одоо байгаа энэ залуучуудыг харахаар яг л нэг юм сэхэдний бөгнөрл гэдэг шиг нэг юм хувийн эрх ашиг гэн байхгүйгээр бухимдсан гэхдээ бухимдлаа айгүй ирүүлэр тий шийдэл болгоод төвшүүлээд байгаа нь харагдсан учраас би энэ нийтийн дэвэр дээр чи надад хэлэх үг байна гэж л би нэр төвшөөд одоо тий а тэрнээс би бүх асуудлыг мэдэхгүй шүү дээ одоо хүүхд хамгаал байдг юм уу тий бүх асуудлыг мэдэхгүй шүү дээ нийтийн дэвэр дээр бол яагаад микро биш гэж үнэхээр яагаад бохгүй юм тий Яагаад энэ Улаанбаатар төмөр замын шугамаа бид нэр болгож болохгүй гэж юун дээр удаад байгаа юм те маш олон юмнууд шүү дээ ингээд энэ дээр одоо шин 100 тэр өмийг ямар ч хараа айлтгүйгээр тарааж шүү дээ одоо батаас нь автобусны буудлын дээр нэг хүн ирцэн бүтгдэг ч их шиг те ямар GPS хяналт байхгүйгээр 100 тэр өмийг заа өнөөдөр тетэн цаг ажилласан тэр компани тетэн дүүрэг шилжүүлэх ёстой гэд сар тутам шилжүүлдэг ч их шиг те үнэхээр ингээд тэрийг би ингээд харчаал Тэгэл мтэгүү чи юм шиг те. За. Надад амар амаа ахгүй төрийн төлөө охтно гээл ингээл хаяад авах юм бол хаясаал ирсэн юм байна. Сая ч гэсэн ингээл нөгөө нэр дэвшгээр горилж байгаа тэр нөгөө шин нам учраас хүн нам чи хүмүүс санал тавиад тодорхой сэдвийн те манлайлдаг залуучууд санал тавихгүй. Гэхдээ шиг. Гэхдээ чи энийгээ яриад дуграад ингээд те хамт утгил та гэдэг нь цай шиг. Болвол яах яах. Их тийм оролцох ёстой юм байна. Оролцдохгүй юм байна. Залуучууд айгүй ховор юм байна. Яг ингээд дотор нь одоо хараа. Итгэх юм уу багач? Итгэхээс гадна муу болгож байгаа нэг шилтгэн байна. Би яг хэлхийг хүсэж байгаа байхгүй. 200 сонгогч тутамд нэг ухуулагч аав. Гэдэг хуультай мэн л дээ. А тэр чинь бол автомат 200 хүний нэгийг худалдаж авах хуулийг өөрсдөө эзэмсэн шүү дээ. Тэгээ эн чинь дүүргийн төлөөлөгч нэг тойрог дээр 2-3 хүн байгавал 3 тус бүрдээ 200 тутамд гээд. Тэгээд дээр нэхэд нийслэлийн төлөөлөгч гэн чинь цуг явж шүү дээ. Ингээд ингээд 2 том нам чинь ингээд баг Чэн хамул дүүргийн хэмжээнд 30,000 ухуулагч авахор байгаа. Тэгээ сонсох нь нэгийг 350,000 гарч гэх шигтэй. Цалинжуулна. Тэр чинь баг тэр бом болж байна шүү дээ. Яах вэ? Тэгээд тараах материал заа ингээд тавьчих цөөхөн хийчихээд бид нар бол нэг юм авахчдаг юм хийлээ те. Тэнгүүд нөгөө хуулийнх нь нөгөө тэдэн хөвлөс эдэн хөвлөс гэд тэрийг нөгөө том юм чинь тултлан л хийж байна. Тэгэл тэр хөвлийнх нь юм ингээд цогол 3 төрлийн байх юм байна гэтэл бас их мөнгө. Тэгээ энэ их мөнгө энэ босгоч ч өөрөө Монголд энэ шудраг бусын бүх юмыг бий болгоод байгаа юм байл гэж би харсан. Самбар гээд одоо энэ чүүгээ нэг хэсгийн орон дээр 10 одоо бол нэг юм аагүй үзмэрчиг харсан. Их хурлаар нэг самбраас бид нар залхсан шүү дээ нэг. Хаасаагүй самбар. Одоо урд тойжид байгаагүй самбар байх юм байна. Төлөөлөгч болгоно нэг хэсэг дээр нэг хорон дээр 30 самбар тавих хэрэгтэй гинэ. Тэрхэр чинь одоо нэг дүүрэгтэхэд нэг нам одоо шинэ хаан уулдар 35 төлөөлөгч нэр төвшүүлж 70 итүүн тэгээ одоо эснээс нам багт. Бүгд ингэ гэх юм уу нэг юм. Гүнээ олж арах. Тэгээ энэ бүх зардал чинь эргээд нөгөө шудраг бус юм ич бий болгоод юм л. За. За уулзаж ярилцсан баярлалаа. Утганбаяр аа ямар ч байсан миний танараас хүсэж байгаа зүйлгүүд бид нар ямар хот амьдрахыг хүсэж байгаа, ямар нийгэмд амьдрахыг хүсэж байгаа өөрсдөө л байгуулах хэрэгтэй. Тэр тусмаа одоо ингээд хүмүүс чинь нэг юм хийж хагаад халираал хаяад те за бүтэхгүй байна гэдээ хайдаг олон залуучууд тэр их зовлонг туулаад гараад за шийдэл бол энэ юм байна гэж гарч байгаа ийм залуучуудыг би бас ингээд улс төрд ороод өөрсдөө төлөө бусдын төлөө те энэ зөв голтролд нь оруулахын төлөө явуулсан гэж хүсэж байгаа юм болохоор амжилт хүсье а дээр нь чиний надад таалагч хамгийн том үүрэг юу нэ зөвхөн UBCAP-ийн зах зээлийг зөвхөн Монгол гэж харахгүйгээр цаашаа бас ойр орчимд энэ дэлхийн тодорхой улс орнуудын хэмжээнд энэ зах зээлийг нэвтрүүлнэ гэж байгаа чинь бас их том алсын хараа байлаа. Тэгээд энэ бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд чи бас нэгд одоо хоёлаа ярилцлага хийгээд залуучуудад зориулаад үзэгчдэд зориулаад хийж байгаа учраас чи бас хэлчмээр юм байна уу? Төрөний л үгэл дуусчмаар уу? Би ч бас жоохон хоёлын бас хязгаартай одоо нөгөө мандат авахос өмнө намайг дэмжирээч гэж хэлж болохгүй те юмнууд нь байна. Зөвхөн төрүний яснаар энэ улс төр өөрөө их өндөр өртөгтэй байгаад байхаар шийдэлтэй, бодит шийдэлтэй, те жирийн сэхэтэн залуучууд, те сэхэтэн багш нар, эмч нар, те жирийн хүн өнөөдөр сонгогдох боломжгүй байгаад байгаа байхгүй. Иннээс болоод энэ улс төр гэдэг чинь нэг зүгээр нэг юм зорилсон, зориултсан нэг юм хэсэг хүмүүсийн тоглоом болоод байгаа нь
хамгийн харамсалтай байна. А ялангуяа одоо энэ орон нутгийн сонгуулийг бүгд хойш нь тавьдаг. Их хурлын сонгуулийн дараа болдог учраас улс төрөөс хүмүүс залхацсан байдаг. Хамгийн бодит асуудлыг шийддэг юм бол их хурл бол хууль тогтоох юм. Орон нутг бол жинхэнэ бодит асуудал шиг. Тэр нөгөө өнөөдрийн бидний өдр тутам бухимдуулдаг бүх юмний шалтгаан шалтгаан ч л орон нутг байгаа. Тэгэхээр зүгээр би бол энийг бол хэлж болох байх гэж бодож байна. Орон нутгийн сонгуульд итгэвчтэй оролцоорой. За баярлалаа.